За шамж хана холонгийн мэрэг нэртэй цогт тавтай мэрлэн оо. За өнөөдөр танд ямар ажил мэрэгчлэл зохих вэ гэсэн ийм утгатай мэрэг хийж бодож байна. Жохон богино одоо мэрэг болох бах. За ингээд өнөөдөр 5 сонголттой та сайн харж байгаа сэтгэлчин татгатаад байгаа. Тэмдгээ сонгороо. 1 2 3 4 5 гэсэн одоо ийм дараалал явна. За сонголттойсэн бол эхлэе. За ингээд хамгийн ихний энэ тэмээг сонгосон хүний картнаас эхлэе. Одоо танд зохих ажил мэргэжил юу вэ? За нэгдэцээ. Дан. Танд зохих ажил мэргэжил нам барайд нэлээ юу суучих бодох юм бол боловсрлын салбар Схэтэн гэсэн байна. Схэтэн тэгээ ер нь ал юмэг ал те. Учир начрын олж юу гэдэг байр байранд нэмэг тавьдаг те. Тэгээ нэлийн гүн ухааны салбар гэдэг чи ер нь л юу юм байна л та сайнрах юм бол яг уу эмч одоо юу гэдэг яг уу тийм том доктор эмч доктор байж болох юм. Тэгээ нэлийн одоо ийм юу гэдэг юм бэ? Юмэг аяг судалдаг цаашны үед энэ загалмай гарч болохоор нэг эмнэлгийн том том одоо эмчтнэр докторууд байж болох юм аму одоо схэтэн үн тэ схэтэн үн гэдэг чинь ер нь л тийм боловсролын салбар тийм үү философи тэ амьдрал гэж юу юм одоо энэ амьдрал яад яад гэдэг тэ тийм ер нь ал юмэг тийм ер нь амьдралыг тэ юм юмыг судалдаг тийм ингээд багцлаад хэлэх юм бол ерөөхдөө боловсрлын салбар тийм схэт юмыг судалсан, шинжилсэн, тэг хүмүүст багшлсан тий нэлийн амны 10 учир эв зүг одоо олддог одоо гүн ухаан гэдэг юм. Тий боловсрал схэт оюун ухааны тийм ажил, оюунлаг ажил гэж хэлэх юм байна. Тий. Тиймэрхүү газар салбарт ажиллах бол тий энэ философ гүн ухаан доктор юмыг аягүй судалж шинжилдэг тий за нэг юмрхүү ямарчсан тий оюунлаг ийм ажил бол танд тохирох юм гэж бодож जैन за нэгдүгээр карт их сонгосон хүмүүс за тэгчээд одоо энэ хоёр дахь энэ Монгол гэсэн энэ тэмдгийг сонгосон хүмүүсийн ажил мэргэжил цаа нэгдэв чи том энэ юу юм болов? Дизайнер, интерьер, энийг харах юм бол одоо нэг тийм юу гэх юм бэ? Дотоод ертөнцөөс энэ дотоод хүн дотор нь юу гарч байгаа ертөнцөөс ертөнцийнхөө одоо юг уудалдаг одоо юу гэх юм бэ? Урлагийн одоо шүлэгч, найрагч, зохиолч зохиолч тэгээ ер нь яг айгу олон үзэж байгаа болохоор олон юугаар хэлээ гэж бодож байна. Тэгээ ер нь одоо буин алархай гэдэг чинь уран баримлч тэгээ ер нь айгу сэтгэлгээ айгу тийм чөлөөтэй одоо сэтгэлгээ нилээ одоо уян хатан иймэрхүү ажил мэргэжил байв айгу зүгээр юм айгу чөлөөтэй те би тэр юу хийлээ дизайн хийсэн те ямар нэг урлагийн зүйл одоо бүтээл те одоо хавчлаар ханачлаа уян хатан сэтгэлгээ шаарддаг тим ажил тийм гэсэн мэтлээ айгуу тийм гоёмсог те гоёмсог дизайнер уран баримлч интерьер барилгын одоо тий архитектур гэдэг ч юм уу тий баримлч найрагч загвар зохион бүтээгч зохиолч найрагч гэх мэтчил нэг иймэрхүү ажил нэлээ уян хатан сэтгэлгээ шаарддаг тийм үу одоо юу дотоод тий ертөнцийнхөө юу гэнэ гэж одоо гаргадаг тий ийм ажил зүгээр ихсэн байна ажил мэрэгжил тохирно гэсэн мэн за ингээд 3 дахь буюу энэ хатныг сонгосон нийт ажил мэргэжил цаа нэгдэв.
За энэ ингээд харах юм бол юу бол явчих вэ? Хевлэл мэдээлэл телевизээр гардаг гэдэг ч юм уу нэг юм их ажил. За энэ ч нэ эхлэе гэж бодож байна. Хатан сонгосон болохоор зэр ер нь жүжиг театр театрттэй жүжиг театр телевизд ажилладаг хүн гэдэг ч юм уу ер нь телевизээр гарахтай тийм ажил гэдэг ч юм уу хэвлэл мэдээллийн хэрэгсэл сурвалжлах сэтгүүлч тийм урлагийн хүн байж болох юм тайзан дээр гардаг те тийм үү цагтлаасан болохоор зөв те сурвалж хэвлэл сэтгүүлч сурвалжлагч, нэвтрүүлэгч одоо өөр юу яах вэ? Нэг тийм телевизээр гардаг те. А мөн ад гарсан болохоор ер нь олны танил болох гэх мэтчлэн. Олны танил тий. Ад ад болох талын төмсгдэг юм даа тэгж л баримт. Тий. Ямар ч гэсэн хүн болгоны даа ингээд телевизээр аяг гардаг хүн болго мэддэг те. Тийм хүн гэдэг ч юм уу. За ямар ч гэсэн нэг тийм юу бол явчлаа энэ театрт те жүжиглдэг, театрт ажилладаг ч юм уу. Телевиз хийхэд мэдээлэл их гардаг, те сурчлаг сэтгүүлч, нэвтрүүлэгч, урлагийн од энтэр гэсэн. Иймэрхүү ажлууд бол танд нэлээ зохино гэж хэлсэн байна. За. За тэгчээд дайны үлэн. Эдөрт буюу энэ ноёнг сонгосон. Тэмэгдцээ. Найс хосооны ажил мэрэгчл болохоор зэрэг энэ дэлхий гарсан маз тэгэхээр зэрэг дэлхий гарсан гэдэг чинь олон улсын харилцаа хурал цуглаан бизнес хийдэгт одоо компанид ажилладаг ч юм уу айгуу тийм гадаад худалдаа гадуур одоо бизнес хийх хөөцөлдөж авдаг гэдэг ч юм уу тий уул гарсан гэдэг чинь заа тох. Тий ингээ гадуур дотор агиух явдаг тий бизнес те. Я ямар нэг сад бэрхшээлж гэсэн ингээд даваад гарах чадвартай. Заа тох. Олон улсын харилцаа, бизнес, маркетинг гэдэг ч юм уу. А тий бас энэ хэл юу гарсан болох хэл орчуулагч гадаад хэлтэй холбоотой ажил гадаадтай холбоотой ажил төлсгөл гадаад хэлээр ажил хийдэг гэдэг ч юм орчуулагч хурал семинар зохион байгуулдаг те ер нь одоо менежер гэдэг ч юм маркетинг ямар нэгэндээ ер нь бол багшлах юм бол олон улсын харилцаа гадаад дотоодтой холбоотой ажил гадаад дотоод бизнес хийдэг те гадуур дотор аюух бизнес хийдэг тийм хурал цуглаан зохион байгуулсан ийм компани захирал гэдэг ч юм уу компани менежер гэдэг ч юм уу. За ямар ч хэлсэн гадаад дотоод холбоотой гадаад худалдаач юм шиг гадаад харилцаач юм шиг бизнесмен хүмүүс юм шиг байна. За тэгчээд энэ хамгийн сүлжийн янгирыг сонгосон. За нэгдэцээ. Дон. Англи сонсон хүний ажил мэрэгчл. Хоолунд. Тогооч юм болов. Хоолунд. Тэнь хоол ээж байгаа юм шигтэй. Гэхдээ нэг 2-3 патантай юм шиг санагдаад байна. Хоолунд ээж болох юм. Тийм. Маш гоё хоол идэг те. Эмиг айгу амт шимтгэн амар сайн зохицуулж чаддаг. А тэрнээс гадна за энэ нэгдэх бадан хоёр дахь нь болохоор зэрэг нилээ эмгтээлэг ажил одоо эмгтээчүүдтэй холбоотой юм ажил хийдэг. Одоо эмгтээчүүдийн эмч гэдэг ч юм уу те эмч сувлэгч гэдэг ч юм эсвэл одоо тэгээд өв уламжлалтай холбоотой ажил хийдэг гэж магадгүй. Эмэгтэй хүн бол ер нь ямар нэгэн өв уламжлалыг одоо тээж авдаг. Тэгэхээр зэрэг эртнээс өвлөгдөж одоо уламжлагдаж ирсэн ямар нэгэн зүйлтэй. Эртний өв уламжлалаа тээгч
team ажил төрөл мөн тэр аюу олон патент гараад байна уу? Ер нь ямар нэгэн зүйлийг илаашруулах, зохицуулах, эдгэх эн дээр ингээд үйл гарсан бохгүй. Одоо ямар нэгэн хүний стресстэй, стресс ч юм уу ямар саад бэршил хүн цохолдож саад бэршил стресстэйг одоо ингэж үгдээ. Зохицуулж, тайлж өгдөг, илаашруулагч, эдгэгч. Тий өв уламжлал, тэгч, тим ажил хэмхтээчүүдтэй холбоотой тий. Тий. Тэгээ ер нь юмд аягүй юмыг аягүй ингэж хооронд нь зохицуулж ингэж яадаг. Төрөн хоол унд байж магадгүй гэсэнтэй энэ гарч болохоор замарцэн энэ дээр нэлээд олон юу ил ямарцэн нэг тийм юмыг хооронд нь ингээд зохицуулаад юм эдгээ хилаашруулах зохицуулагч заа нэг юмрхүү тэ олон дахин тэн уршаад яхав намайг аюух нэг юм ань урсч нэ гэдэг хүмүүс амирхэддэг за ямарцэн яхтай хөрх хамт ойлгуулах гал норо сай хэлж чадаагүй болов гэж нуршаад байдаг. Бахалдаа нэг. Тийм. За. За ингээд бүх картуудаа бүгдийг ингээд хэллээ. Бүх сонголтуудаа тийм дуусглаа ингээд намайг үздэг, дэмждэг хүмүүстээ одоо маш их баярлаа. Хэрэг үнэхээр таны зохиох мэрэгчлийн танд таарсан юм шиг санагдчихэвэл та тийм комент дэвлдэгээрээ таарсан гэдэг тийм. А тэгтээ заавал комент бичгийж байгаа юм биш шүү зүгээр хүсэлтэй хүмүүс нь л за. За ингээд өнөөдөр ха бичлэг ингээд өндөрлөе намааг үздэг дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлаа ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.